За сайн явж ирв. Сайн уу урнагч. За сайн байна уу? Сайн байна уу? Шинээр нүүж ирж байна уу? Тэгж байна. Жаргал ахаа. Боддоо. Ийм сайхан хүлээж авсанд үнэхээр баярлалаа, sis. Найз одоо 20 жилийн дараа ингээд одоо Монголд ирж байхад нь жинхэнэ шинэ амьдралын босгоё гэж зүтгэн штэ найз нь. Гоё штэ. Миний юм чи. Тендэрээ. Монголчууд бол тэс өөр зарчмаар амьдардаг болсон юм байна. 10% аваад ирлээ. Ахаа, энэ чинь Монгол Америк биш. Монгол гэхээр яадгийг? Эдийн засгийн савлгаатай. Дээрээ улс төрийн савлгаатай. Их хол газраас ирсэн байх нэ. Тийм штэ. Хоёр хүн байна уу? Хэлээ үстээ. Оо нөө шинэ эзэд ирнэ гэдэг нь та юу? За тий. Одоо хэд юм бэ тэр чинь? 50 мянга. Юу их юм бэ? Анхны орлогын ашиг. Би хэлдэг үстээ. Найзыгаа хөл дээр нь босгоно гэж. Байр авах урьдчилгаа 100 сая байгаа байхгүй юу? Юм байрны урьдчилгаа. Яасан? Би даваарч байгаа. Буцаадаа чи орох энд гайхах гэж. Буцаадаа чи солиороод чи. Манай нөгөө худалдаа авах найз биш үү? Ажлаас уулзч. Шүүхийн шийдвэрээс гэж. Үзмэр ч үү? Чи анхнаасаа юу гэж хэллээ? Ээж нь хүүхдүүдээ айлгачихлаа. За тэгээ ямар ч байсан би та хоёрын ярьсан хүмүүсийг судлаа. Хоёул хүүхдээ аваад эндээс заавал яв. За яв.